шин байгуулагдсан засгийн газрын хувьд иргэд нийгмийн зүг бас нэлээд том хүлээлт бол байгаа. Эдийн засгийг бас дэмжиждэг бас энэ уулуурх эдийн засгийн гол тулгуур салбар ус уулуурхайг бас нэг тодорхой хэмжээнд дэмжсэн бодол гаргаасаа гэсэн хүлээлт бол бас байгаа. Хүссэн ч хүсээгүй ч дараагийн 10 жилийн энэ улс орны эдийн засгт голлох байсуур эзлэх салбар бол энэ бол байж таарнаа. Өнөөдөр бид хүн дотоодын нийт бүтээгдэхүүн за дээрээс нь төсвийн орлого гадаад талтааны асуудлыг ярьсан ч гэсэн салбараас бол бүр амарлтаа ийм асуудал байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн сүүлийн хэдэн жил юу н хариуцлагатай уулуурхай хөгжүүлэх талаар их ярьсан боловч яг томоохон дэвшил ажлуудыг бол бас нэг төдийлө хийсэнгүү. Харин дэмжсэн гэхээсээ илүүтэй энэ салбарын эсрэгийн бодлого бол сүүлийн бас илүүдэд бол гарч ирж байна. Сая 11 сард яг энэ татвартай холбоотой асуудал орж ирэхэд би бас ерөнхий саналаа бол хэлж ийсэн. Уулуурхай сайдад хэлж ийсэн. За ерөнхийдөө энэ дээр бол гол тэр их шилжиж байгаа асуудал дээр татвар тавих асуудал бол зарчмын үүд зүгөө. Компанис компани орж шилжих асуудал бол татвар авах нь зүгөө. А гэхдээ хөрөнгийн зах зээл цэвэр одоо хөрөнгийн зах зээлээс хамааралтай энэ уулуурхай салбарт бол хөрөнгийн зах зээлийг таа бүхэн зохицуулах гэж оролдож тэнд их гэдгийг мо томоохон хувьцаа эзэмшигч эцсийн эзэмшигч гэдэг энэ тодорхойгоо томьёолоор бол оруулж ирж ингэж байгаа чинь бол хөрөнгийн зах зээлээ татаад унгах эргээд энэ уулуурхайхаа салбарын үндэс болсон геологийн салбарыг бол ирэх жилүүдэд унгаачих юм бол асуудал бол байна гэдэг асуудлыг бол ярьж ирсэн. Тэгэхээр бид нар геолог хайгуулын ажил бол доотлол нь бол нэг 15-аас 20 жилийн өмнө уулуурхайхаа салбарын өмнө явдаг. Энэ салбарт хийх хөрөнгө оруулалтыг улсаас өгөн дэмжиж анхных нь эрэл хайгуулын ажил бол хийх шаардлага байдаг. Манай тийм боломж олцоо байхгүй. Сүүлийн жилүүдэд дандаа гадны хөрөнгө оруулалт, гадны одоо хөрөнгө оруулалттай компаниудын эрэл хайгуулын ажиллаар бид нар нөөц баялгаа тодорхойж ирсэн байгаа. Доотлын сүүлийн 7-8 жилийн хугацаанд статистик мэдээ харахад 200-аас 300 тэрбум төгрөг бол зөвхөн энэ хайгуулын ажилд бол зарцуулсан байдаг юм аа. Монгол улсад зарцуулсан байдаг. Энэ асуудал чинь байхгүй болох гэдэг асуудлыг бол бид нар ярьж байгаа. Гэтэл өнөөдөр энэ ажил хариуцсан асуудал хариуцсан сайд нь алга байна. Агентлагийнхэн дарга нь алга байна. Геологийн асуудал ярихээр би хинтээ нь ярих вэ? Албан татвар орлого ярьдаг сайттай бол энэ асуудлыг ярих бид нар боломжгүй. Энд бид нар уулуурхай хөгжлийн бодлогыг ярих гэж байгаа үүднээс энэ асуулгыг тавьсан болохоос биш. Төсвийн орлого бүрдүүлэх орлогын баас сүрийг бэхжүүлэхтэй холбоотой асуудлыг бид нар энд ярмаар байна. Энэ салбар чинь нурж унах гэдэг ингээд дэдэг асуудлыг л ярих гэдэг. Угаасаа энэ салбар бол эрсдэлтэй салбар. 15-аас 20 хайгуулын тусгай шүрлийн нэг нь л нэг одоо юу гэдгийг нөөц боломжтой эдийн засгийн өргөөчтэй орд бол болдог асуудал гэдэг. Тэгэхээр бид нар 36 тэрбумыг төсвийн орлого төвлөрүүлэх чийж 200-аас 300 тэрбумынхын орлогыг байхгүй болох асуудал ярих гэдэг юм. Энэ дээр яах ёстой юм бэ? Хүссэн өсөөгүй хөрөнгө оруулагч нарын зах зээлийн харилцаанд бид нар орж иж энэ уулуурхай салбарчны цаашид явдаг асуудал байгаа. Зах зээлийн эсрэг энэ асуудлыг бид нар ярьж асуудал болж байгаа юм уу? Сонгон байна уу, өргөдөл байна уу энэ асуудалтай биш ээ. Энэ хяналт. Хөрлөөтер сайд хариулъя. За, тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Энэ эцсийн эзэмшигч гэдэг энэ тодорхойгүй зүйл оруулжлаа гэдэг нь эн чинь харин асуудал болоод байгаа байхгүй Монгол улсад. Монгол улс Европын холбооны хар жагсаалтанд орсон. Хар жагсаалтанд орсон гол нэгдслүүдийн нэг нь энэ шүү дээ. Одоо энэ бидний энэ засах гад оролдоод таавд тайлбарлаад байгаа энэ асуудал. Вебс гэдэг чинь татврын суурийг багасгах, ашиг шилжүүлэх ийм зүйл дэр яг энэ эцсийн эзэмшигчтэй холбоотой асуудлуудыг оруулж ир, ил тод болго, энүүгээ мэдээл, тэгэд татвараа ав гэж. Манайхан энэ дээрээсээ татвар авдаггүй байсан учраас Европ холбооноос тодорхойлохдоо tax haven буюу татврын диважин гэдэг нэрээр оруулж ирсэн. Тэгэхээр яа харахгүй бид нэр энэ эцсийн эзэмшигч гэдгийг тэр олон улсын татврын тэр байгууллагууд, ил тодын байгууллагуудын тавигдж байгаа шаардлагын дагуу тодорхойлж хуулиндаа өөрчлөлт оруулахгүй бол үнэхээр болохгүй болчиход байгаа. Тэр татвар авах хэсэггүүдээ асуудалтай биш болчиход байгаа. Хэрвээ бид нэр энэ Европын холбооны хар жагсаалтаас гарахгүй бол энэ ердийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж иргэдэд дараа нь сөрөг нөлөө үзүүлнэ. Мөнгө угаахтай холбоотой терроризмтэй эсрэг холбоотой нэг заалтуудыг манай улсын хувьд одоо хэрэгжүүлж чадахгүй байгаатай холбоотой өнцөндөө арилжааны банкуудын гадаад төлбөр таг зогсчих гэдэгтэй адилхан энэ Европын холбооны хар жагсаалтанд байвал Монгол улсын гадаад харилцаа бизнес эрхлэгчдэд маш сөрөг юм бол. Ийм учраас яа харахгүй тэр эцсийн эзэмшигч гэдгийг нь оруулж ирээд эндээсээ бид нар татвар аваа явах нь арга байх. Ингээд хөгжиж байгаа орнуудын хувьд бол энэ байгууллагуудын зүгээс юм жишиг юм
материал гаргаад өгсөн байдаг. Тэгээ бид нар энэний дагуу нилээд их олон ажил хийх хэрэгтэй байна. Тэр жижиг материалууд дотор нь яг энэ зүйлүүд бүгдээрээ байгаад байгаа байхгүй. Энийг бид нар зүгээр нэг төсвийн орлого олох гэж оруулж ирж батлуулаагүй юм л дээ. Ил тод байдлыг хангая. Тодорхой болгоё. Тэгээ олон улсын энэ байгууллагуудаас тавигдж байгаа энэ шаардлагад нь бас нийцүүлээ. Энэ шаардлага манад улсад өөрт нь ирэх ашигт нийцээд байгаа. Тухайлбал бид нар Web Solentor Global Forum гишүүнтэй болчвол тэр оюу толгоон тэр Монголд байхгүй цаагаараа хийгддэг 8 минутыг бид нар ил тод болгоод татвар авах боломжууд нь бүрдэн шүү дээ. Тэр үнэхээр тийм зүйл байдаг болвол. Тэгэхээр Web-с орох нь өөрөө бид нар Монгол улсад томоохон компани орж ирээд Монголоос гадуур гэрээ хэлцэл хийвэл тэрийг барьж авахд бидэнд хэрэгтэй. Ийм учраас бид нар энэ хуулийн өөрчлөлтүүдийг бид нар оруулаад байгаа. Энэ өөрөө монголчуудын эрх ашигт нийц магадгүй тэр уул уурхай Монгол улсад хөрөнгө оруулалт хийж байгаа тэр том компаниуд нь ч гэсэн энэ өөрсдөд нь хэрэгтэй зүйл. Хэрвээ ийм зүйл хийхгүй бол тэр компаниуд ч өөрсдөө шахагдаад эхлэнэ шүү дээ. Ийм учраас энэ аль аль талдаа бол энэ бол хийгдэх ёстой зүйлээ. Тэр харин нэг асуудал байгаа нь тэр 30% бол үнэхээр өндөр байна уу гэвэл өндөр байгаа юм. Тэгээ бид нар судалж байгаа үнийгээ зөв авна авъя гэж бодож байгаа. Одоо энэ 30% гэдэг чинь нийт үнэлгээний 30% авчаад байгаа байхгүй. Гаргасан зардлын ерөөсөө тооцох байгаад. Тэр зардлыг нь оруулж тооцоод зөрүүн дээрээсээ тодорхой хэмжээний хэдэн үү гэдгээ одоо яг сангийн яам ажиллаж байна. Ингээд энийгөө тодорхой болгоод энгийн болгоод ороод ирэх юм бол хөрөнгө оруулагчдаа чамар та устдаа ч эрэхтэй юм л зүйл. Тэгэхээр энийгээр бол одоо ингээд явах нь зүйтэй юм аа энэ хөрөнгө оруулагчт нартаа зөв зөвтэй арга хэмжээ. Магадгүй одоохондоо ингээд татвар авчиж байгаа юм шиг харагдаад байгаа боловч энэ алс хэдтэй өөрсд нь хэрэгтэй юм алхмаал гэж үзэж байгаа. Дэлгэр сайхан гүшүүн. Асуулт тавь.